За, Өлзийжаргалын 14 дахь даалгавар өнөөдрийн хамгийн чухал даалгавар нь байгаа. Өнөөдөр төрсөн өдөр нь. Тэгээд энэ Баянгол цэцэрлэгт хүрээлэн ирж мод таринаа Өлзийжаргал. За, Өлзийжаргал одоо мод тарина төрсөн өдрөөрөө, төрсөн өдрийнхөө. Ямар вэ? Сэтгэл ямар вэ, Өлзийжаргал? Гоё юм. Төсөөлжсэн үү? A reminder to be kinder, to pause before we speak. Will my words build up, show love? 'Cause that is what we need. Kindness every day. I'm making a choice today. Аав ээж намайг хар даа. Би анх удаагаа мөлхөд дуртай. Ахаа эгчээ намайг үз дээ. Би анх удаагаа алхаж сурлаа. Life is your creation. Come on, Barbie, let's go party. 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 За, Өлзийжаргалын төрсөн өдөр гоё болж байна. 17 дахь даалгавар нь дүү нартайгаа дандаа машин дотроо дуулдаг дуугаа дуулж үзүүлье. Тэгээд энийг ингээд дурсгал болгоод авчих миний охин. Ерөөсөө бид нар хөдөө гадаа явахдаа дандаа ингэж дуулж явдаг. За. Хүү яа наад Сайнжаргал чи ямар аймар юм бэ? Үлэг гүрвэл амьдарч байсныг нүдээр үзээгүй ч. Аавтайгаа хамт музейд очиод араг ясыг анхаарсан юм. Үлэг гүрвлийн авраапик бариг ертөнц дагаагүй болов өндгөн бүтээл дахиараас том хагарчдаг дэхээ гардгийн болов. Үлэг гүрвэл үлэг гүрвлийн завар. Өлзийжаргалын 18 дахь даалгавар бид хэдий нэлээ удаан ярьсан бид гурав нөгөө нэг салхин тээрэм дээр зураг авахулах байсан юм аа. I wish I had an angel for one moment of love. I wish I had your angel tonight. Deep into a dying day, I took a step. За, охиндоо төрсөн өдрийн мэнд хүргэе. Миний охин эрүүл энх байж урт насалж удаан жаргаарай. За, Өлзийжаргал маань манай одоо хамгийн анхны том ач охин байгаа юм. За, охиндоо төрсөн өдрийн мэнд хүргээд ажил үйлс нь өрнөн дэлгэрч, амжилт бүтээлээр дүүрэн байж, урт насалж удаан жаргалтай ерөөл өргөё охиндоо. Хай. Өлзийкадаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Бид гурвынхан зүгээс. Дөрвийнхэн зүгээс. Бид дөрвийнхэн зүгээс. Өлзийкадаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү, хайртай шүү, хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. За, миний отгондоо шин чимгийн ууган охин Өлзийжаргал 18 нас хүрж байгаа. Одоо том нагац ах нь жижиг. Бага нар зах хоёр нь төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе, Өлзийжаргал. Мэнд хүргэе. Хатаа! Сайн мэнд За, Өлзийгээ дүүдээ юу төрсөн өдрийн мэнд төргий. Тэгэхэд 18 нас гэдэг чинь тэгдэг тэрэг наахас нас нь өнгөрч одоо амьдралын алтан үе рүү орж байгаа. Гэхдээ миний дүү бол 18 насаа үдээ одоо юунд амьдралын алтан үедээ орохдоо маш их цооглон авьяастай ер нь чадварлаг л та. Тэр гэж чадах байхаа гэж бодож байна. За, тэгээд дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. 18 нас хүрч байгаа. Эмээ өвөөгийн хайртай, аав ээжийн хайртай охин, дүү нарынхээ сайн эгч, ах эгч нарынхээ сайн дүү дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Амьдрал бол үнэхээр баялаг учраас өдөр бүрийг аз жаргалтайгаар өнгөрүүлээрэй. Тэгээд дүүдээ амжилт хүсье, хайртай шүү. За, одоо цэцээх зохиосон шүлгээ уншиж өгнө. Өлзийка анай бол хөөрхөн, Өлзийка анай бол мундаг. Өлзийка анай ухаалаг. Би Өлзийка анайд дуртай. За, одоо хийх юм зүрхээр гаргаарай. Өлзийка анайдаа хайртай шүү. За. За, Өлзийка анайдаа бүгдээр хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Чадах шүү миний дүү. За, ингээд Өлзийжаргал дүүдээ энэ жил 12 дугаар анги төгсөж байгаа. Тэгээд их сургуульд хүссэн ангидаа хүссэн мэргэжлээрээ амжилттай сураарай гэж хүсэн ерөөе. А тэгээд дүүдээ төрсөн өдөр гал хаалган мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За, Өлзийжаргал дүүдээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Тэр ингээ ажилдаа явж байна. Одоо тэгээд зарим удлаа байна. За, саяных бол мэдээж угаасаа пранк бичлэг байсан гэдгийг та бүхэн маань мэдж байгаа байх аа. Тэгээд одоо яг ингэж жинхэнээсээ мэхэг явъя. Та бүхэн бас сая бас жоохон шок болсон байх гэж би бас бодож байна. Тэгээд за, мөнх ухтай Өлзийжаргал дүүдээ 18 насны баярын мэндийг хүргээд багасаа тэгээд би бүгдийнхээ хайртай дүү, хайртай эгч цаашдын амьдралд нь бас зөндөө олон том том амжилтыг хүсэн өрөөгөөд ямар ч үед ах нар нь бүгд нэрээ хамт байгаа шүү. Өөртөө итгэлтэй санаа зовох юмгүй хий гэсэн бүхнээ хийгээд сайхан аз жаргалтай амьдрах болтугай гээд энэ хүрээд бичлэгээ дуусгая. Тэгээд анхаарал тавьсан явдал бүгдэнд нь баярлалаа. Тэгээд өнөөдөр ингээд хувийн хэвлэлтэйгээ ирсэн байгаа. Тэгээд бүгдэнд нь аз жаргал хүсье. Баяртай. Сайн уу? Арлын Япон орноос мэндчилж байна. Одоо цаг 6 цаг болж байна. Дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэх гээд ийм гоё газар ирлээ. 18 нас хүрсний баярын мэнд хүргэе. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй. Удахгүй уулзаад гоё хамтдаа илүү гоё тэмдэглэнэ. Bye bye. Хөөрхөн шавьдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, удахгүй болох улсын шалгалтаа амжилттай өгөөд хүссэн сургуулиа аваарай. За, шавьдаа хайртай шүү. За, Өлзийжаргалд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Үнэхээр мундаг өдөр болгон завгүй хичээж байгаа. Завгүй хичээсэн өдөр болгоны чинь хариуд аз жаргалтай мөч болон чамд эргэж ирэх болно. Үнэхээр мундаг байгаа шүү. 11 18 жилийн төрсөн чамдаа баярын мэнд хүргэе. Хамгийн сайн тань дурсамжуудыг нь хамт бүтээцэж үргэлж сонсдог Өлзийдээ хайртай шүү. За, ингээд амьдралын гараагаа эхэлж буй найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Хүн эхлээ найзалцгаая. Хайртай шүү. Сүнсний амин сүнс үлдсэн юм аа ингээд амьдралын чиг өөртгөл тавилаа. 18 нас анхны шүү. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Чи өнөөдөр ч гэсэн хөөрхөн харагдаж байна. 예뻐요. Сайн уу Өлзий, Марлаа байна. Найздаа 18 насны төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Тэгээд хамтлагийнхан нь жоохон боломжгүй гэсэн болохоор найз нь бичлэг үлдээж байгаа шүү. Хамтлагийнхан маань угаасаа ямар ичимхий гэдгийг чинь мэдж байгаа штэ. Найз нь хамтлагийнхныгаа төлөөлөөд ахлагчдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Тэгээд хамгийн сайн найз, хамгийн сайн ширээний хамтрагчдаа найз нь төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Миний найз хүссэн сургуулаа аваад хүссэн сайхан бүхэн нь биелээд 18 насанд аз жаргалаар дүүрэн байгаасай гэж хүсэж байна. За тэгээд энэ бичлэгийг үзээд баярлах байхаа гэж найз итгэж байна. Баяртай. Сайн уу guys. Эхэлчихсэн. Маргааш манай эгчийн төрсөн өдөр болохоор эгчдээ хайртай шүү. Бас төрсөн өдрийн мэнд хүргэе. За хайртай эгчдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээд миний амьдралд хамгийн дотно, хамгийн түшигтэй хүн бол та юм шүү. Тэгээд намайг үргэлж ойлгож, зөвлөж, хамгаалж байдагт чинь баярлалаа. Та миний хувьд зөвхөн эгч биш, миний хамгийн сайн найз. Тэгээд танд эрүүл энх аз жаргал хүссэн бүхнээ биелүүлэх зоригийг хүсье. Тэгээд танд хайртай шүү. За хайртай охиндоо төрсөн өдрийн мэнд хүргэе. 18 нас хүрж амьдралын босгыг давхаж байгаад нь аав ээж нь туйлын их баяртай байна. Дөнгөж өчигдөрхөн юм шиг дөнгөж саяхан аавынхаа гар дээр ийм жоохон хүүхэд төрж ирсэн. Одоо нэг мэдсэн чинь 18 нас хүрсэн гэдэгт нь ерөөсөө итгэж өгөхгүй байна. Тэгээд цаашдынхаа ажил амьдралд нь өндрөөс өндрийн амжилт хүсэн ерөөе. Хайртай шүү. За сайн уу? Хайрт охиндоо төрсөн өдрийн баяр гал халуун баярын мэнд хүргэе. Тэгээд ээж аав хоёр нь миний охин одоо насан туршдаа гоё палааж өмсөөд, гоё газар, гоё хүмүүстэй маш гоё тансаг сайхан төрсөн өдрийг насан туршдаа тэмдэглэх байх. Харин дахиж олдохгүй 18 насыг ээж аав хоёр нь гоё дурсамж дүүрэн бүтээхээр хичээлээ. Тэгээд таалагдсан байх гэж бодож байна. Чамдаа хайртай шүү. Миний охин мундаг шүү. Сайн уу? Лимонс одноо Өлзий надаа 18 насны төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй, сайхан баярлаарай. Тэгээ бас Бэлгээ ахаас нь бидний гэр бүлээс бас баярын мэнд хүргэж байгаа юм шүү. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Happy birthday to.